Улсын Их Хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Анхаарлаа хандуулно. Өнгөрөх 7 хоногт парламентд өрнсөн үйл явдлыг тоймлон хүргье. Аз намхан далайн улс орнуудын парламентын 26 дугаар чуулга уулзалт 2018 оны 1-р сарын 19-ний өдөр бүгдний амьдрах социалист Вьетнам улсын нийслэл Ханой хотноо эхэлсэн юм. Чуулга уулзалтад гишүүн орнуудын 350 гаруй төлөөлөгчид парламентын түншлэл, инх тайван, шинжилэл ба тогтвортой хөгжил ерөнхий сэдвийн хүрээнд улс төр аюулгүй байдал, бүс нутгийн худалдаа, эдийн засгийн хамтын ажиллагаа тогтвортой хөгжил, хүртээмжтэй өсөлт, гендерийн тэгш байдал зэрэг өргөн хүрээтэй асуудлыг хэлэлцсэн юм. Энэ удаагийн уулзалтад Монгол Улсын Их Хурлын дарга Мьегомбын инх болд тэргүүтээ Монголын парламентын төлөөлөгчид оролцлоо. Чуулга уулзалтын нээлтээс өмнө эмэгтэй парламентчдын хуралдаан болсон бөгөөд чуулганыг эмэгтэй парламентчдын хуралдаанаар эхэлсэн нь Аз намхан далайн орнуудын парламентын чуулганы дүрмд өөрчлөлт оруулахаар Японы парламентчдаас дэвшүүлсэн 5 саналын нэг байлаа. Тус хуралдаанд Монгол Улсын Их Хурлын гишүүн Ундармаа оролцсон юм. За энэ парламентчдын энэ чуулга уулзалтанд бол эмэгтэй парламентчдын ярьж байгаа хамгийн чухал зүйлийн нэг нь бол ажлын байрыг хэрхэн бий болгох вэ? Үүнийг яаж одоо засгийн газартайгаа мөн парламенттайгаа уйж одоо холбох вэ гэсэн асуудлаар бол ярьлаа. Ер нь оролцсон одоо 23 орны маань төлөөлөгч нар болгон одоо бас үг хэллээ. За тэр дундаа бол бид бол өнөөдөр 2016 онд сонгогдсноос хойш энэ 13 эмэгтэй парламент гишүүн маань ямар үр дүнд хүрсэн бэ? Хүрсэн олд амжилтаа бас мэдээллээ. Ер нь аль ч их улс орн бол эмэгтэйчүүдийнхаа дэмжснээр охид бүсгүйчүүд нийгмийнхаа хамгийн том одоо давхар хэсгийг дэмжиж гэн гэж үздэг юм байна. Тэр дундаа Монголын одоо парламент эмэгтэйчүүд маань нийт парламентын бол 17% бас эзэлдэг. Нийслэл орон нутгийнхаа иргэдийн төлөөлөлд бол бас 28% эзэлдэг нь бол ер нь бол одоо бас Монгол Улсын хөгжлийн бас хамгийн нэг гол одоо хүрсэн төвшин гэдгийг бол бид бол бас энэ олон нийтэд бас харууллаа. Бидний одоо 17% гэдэг маань өөрөө Солонгосын хувьтай бол одоо бас тэнцүү байна. За ажилгүйдлийн ядуурдыг бууруулахад бол эмэгтэйчүүдэд төлхөө бас сургалтанд хамрагдаж тэр ажлын байрыг нь бол одоо санхүү за мөн одоо санхүүжилтийн дэд үтсүүдээр бол дэмжих нь бол бас зүйтэй гэж бас энэ удаагийн одоо энэ эмэгтэй парламентчдын чуулганаас бас гарлаа. Чуулга уулзалтын нээлт тус улсын үндэсний ассамблеийн ордонд болсон юм. Нээлтэд бүгдний амьдрах социалист Вьетнам улсын үндэсний ассамблеийн дарга Аз намхан далайн орнуудын парламентын чуулга уулзалтын ерөнхийлөгч Нгуyen Thi Kim Gan, бүгдний амьдрах социалист Вьетнам улсын ерөнхийлөгч Chan Dai Quang, олон улсын парламентын холбооны ерөнхийлөгч Gabriela Cuevas Baron, Видео улсын парламентын дарга Жико Лувени нарын албаны хүмүүс үг хэлж, Япон улсын төлөөлөгчдийн тэргуун Такужи Янагимото тус чуулганы хүндэт ерөнхийлөгч Ясухиро Накасонегийн илгээлтийг уншин сонсгосон юм а. Монгол Улсын Их Хурлын дарга инх болд 26 дугаар хуралдааны гүйцэтгэх хорооны хуралд оролцож үг хэллээ. 26 дугаар хуралдаанд оролцож байгаадаа их баяртай байна. Энэ хурлыг зохион байгуулах талаар Вьетнамын үндэсний ассамблеийн удирдлага гарал тавьж байгаад сайн зохион байгуулж байгаад одоо талархал илэрхийлье. Монгол Улсын парламентаас 6 хүн энэ удаагийн хуралд оролцож байгаа. Бид эмэгтэйчүүдийн одоо бас төлөөллийг оролцуулж эмэгтэйчүүдийн салбар хуралдаан дээр бол эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр бол бас тодорхой бэлтгэл мэдээллийг өнөөдөр өдөөс өмнө тавьсан байгаа. Хурлын ажил амжилттай. Гүйцэтгэх хорооны хуралдаанаар Аз намхан далайн орнуудын парламентын чуулган хамтын ажиллагааны механизмынхаа хувьд ямар үр дүн ахиц дэвшилд хүрч байгаа талаарх үнэлэлт дүгнэлтэд хэлэлцэж, цаашид голлон анхаарах тулгамдсан асуудлуудын талаар санал бодлоо солилцлоо. Чуулга уулзалтын 2 дахь өдөр Улсын Их Хурлын дарга инх болд 2 талын хэд хэдэн уулзалт хийж, Улсын Их Хурлын гишүүд салбар хуралдаануудад оролцлоо. Улсын Их Хурлын дарга инх болд эхний уулзалтаа бүгдний амьдрах Чили улсын үндэсний конгрессийн төлөөлөгчдийн танхимын дарга Фидель Эспинозато хэллээ. Уулзалтын үеэр парламент хоорондын хамтын ажиллагааг идэвхжүүлэх, илүү ойртуулах, түүгээр дамжуулан худалдаа эдийн засгийн харилцан түншлэл тогтоох нь чухал байгааг хөндөж ярилцлаа. Улсын Их Хурлд Монгол Латин Америкийн парламентын бүлэг байдаг бол Чилийн парламентод Монголын бүлэг байхгүй юм байна. Тиймээс тунгахдахгүй Чили Монголын бүлэг байгуулагдана гэж ноён Фидель Эспиноза амлалаа.
Бүсийн чуулга уулзалтад бүгд найрамдах Солонгос улсыг төлөөлж буй төлөөлөгчдийг тус улсын үндэсний ассамблеийн байнгын хорооны дарга Ли Жимбок тэргүүлж иржээ. Түүнтэй Улсын Их Хурлын дарга инх болд уулзах үеэрээ бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудын цалин хөлс, даатгал, эрүүл мэндгээд хөдөлмөрлөх болон хүний эрхийн асуудалд үндэсний ассамблеийн зүгээс анхаарал хандуулж байхыг хүслээ. Түүнчлэн удахгүй эхлэх гэж буй Пьончан 2018 өвлийн олимпийн наадмыг бүгд найрамдах Солонгос улс амжилттай зохион байгуулна гэдэгт бүрэн итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Улсын Их Хурлын дарга инх болд бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсын үндэсний ассамблеийн дэд дарга Сэнгнуан Саялалтай уулзах үеэрээ хөдөө аж ахуй, эрүүл мэнд зэрэг салбарын уламжлалт хамтын ажиллагаагаа өргөжүүлэх, Лаос руу махмахан бүтээгдэхүүн хевс экспортлох, Лаосоос модон эдлэл, жимсхэн импортлох талаар ярьж буй тохиролцоогоо хоёр тал ажил хэрэг болгох нь чухал гэдгийг тэмдэглэлээ. Энэ өдөр Аз намхан далайн орнуудын парламентын 26 дугаар чуулганы улс төр аюулгүй байдал, эдийн засаг ба худалдааны салбар хуралдаанууд болж, Улсын Их Хурлын гишүүн Пүрвдорж Баатар Билэг Сүхбат улаанаар оролцож, бүс нутгийн худалдаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, хүртээмжтэй, тогтвортой өсөлтийг хангахад хууль тогтоох байгууллагуудын оруулах хувь нэмэр, хүчин чармаалтын асуудлыг хэлэлцлээ. Энэ нэгдсэн хуралдаанаар бол улс төр аюулгүй байдлын асуудлаар ярилцж байна. Ер нь энэ Аз намхан далайн парламентын чуулган гэдэг бол 40 гаруй улс орныг одоо өөртөө нэгтгсэн. Дэлхийн хүн амын бол ер нь 60 гаруй хувь нь буюу 4.5 тэрбум хүн оршин сууж байгаа. Энэ улс орнуудын төр засгийн бодлогыг энэ үндэсний аюулгүй байдлыг хангахад хэрхэн уялдуулах вэ гэдэг асуудал дээр онцгой ач холбогдлогч ярилцж байгаа юм байна. Парламентын дипломатыг хөгжүүлэх, тэгээд энэ одоо улс үндэстэн дамнсан гэмт хэрэг алан хядах ажиллагааны одоо эсрэг хамтын үйл ажиллагаагаа яриа хэлцлийн зарчмаар цаашид өргөжүүлэх. Ингэснээр одоо ямар нэгэн асуудал үүсгэхгүйгээр, хүч хэрэглэхгүйгээр асуудлыг шийдэх энэ бололцоо нөхцөлийг бий болгоё гэдэг дээр одоо санал нэгдэж баг хурлаас одоо тогтоол гаргах. За мөн одоо тодорхой асуудлаар бол одоо урайлаг гаргах, жишээ нь одоо хойд Солонгос улсын одоо явуулж байгаа үйл ажиллагаатай холбоотойгоор бол одоо ийм урайлаг гаргах саналыг өнөөдөр бас нэлээд дэмжиж ингэж одоо хэлцэж тогтож байна. Үдээс хойш бол одоо энэ үйл ажиллагаа эдийн засаг, худалдааны салбарын хамтын ажиллагаанд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ дээр одоо ямар асуудалд онцгой анхаарал хандуулах вэ гэдэг асуудлуудыг бол ярилцахаар тогтлоо. Дэлхийн нийт хүн амын 60%, нийт эдийн засгийн 59%, нийт гадаад худалдааны 50% нь одоо эзэлдэг ийм одоо том орнууд энэ одоо форумд багтдаг. Тэгэхээр өнөөдрийн форумоор хэлцэж байгаа гол асуудал бол ер нь 3 зүйлээр төвлөрч байна. Нэгдүгээрт нь бол дэлхийн бүс нутгийнхаа одоо инх тайван, аюулгүй байдлыг хангахын тулд хууль эрх зүйн дээр суурилсан орчныг бий болгох. Инхийн тулд одоо нэгдсэн үндэсний байгууллагын тодорхой дүрмүүдийг бас энэ одоо форумынхаа үйл ажиллагаанд дүрмэнд одоо босгох ажлыг гол зохион байгуулж байна. Хоёр дахь одоо томоохон асуудал бол тогтвортой эдийн засгийн хөгжлийг одоо бий болгох. Эндээ бол бүх орны эрх ашигыг хамгаалах, урт хугацаанд одоо хөгжлийг одоо бий болгохдоо тодорхой хэмжээний энэ ядуурл, уур амьсгалын өөрчлөлт, мөн түншлэн одоо хоцрогдож байгаа орнуудыгаа дэмжих зэрэг одоо энэ асуудлуудыг бол хамтдаа шийдээд явахыг болчихж байна. Гурав дахь нь бол энэ глобалчлагдж байгаа 90-100-д бүх орнуудын одоо ашиг сонирхлыг хангасан яриа хэлцлийн олон талын хамтын ажиллагааны механизмыг бий болгох нь одоо хамгийн чухал байна гэж үзэж байгаа. Ингэснээр бол одоо энэ бүс нутгийнхаа инх тайван, аюулгүй байдлыг одоо бүрэн дүүрэн хангах, өөрөөрийн одоо орныхоо ашиг сонирхлыг бүрэн дүүрэн одоо илэрхийлж чадах тэр одоо нөхцөл байдалд энэ одоо форум очиж чадна гэж үзсэн. Энэ өдөр Улсын Их Хурлын дарга инх болд чуулга уулзалтад оролцож, улс орнуудын төлөөлөгчдийн тэргүүн нарын хамт бүгд найрамдах социалист Вьетнам улсын коммунист намын ерхий нарийн бичгийн дарга Nguyen Phu Chongод бараалгасан юм.
Чуулга уулзалтын 3 дахь өдөр салбар хуралдаанууд үргэлжилж гарах шийдвэрийн төслүүдийг эзэлснээс гадна ханоон тунхаглал баталлаа. Энэ өдөр болсон бүс нутгийн хөгжлийн хамтын ажиллагаа сэдэвт салбар хуралдаанд Улсын Их хурлын дарга инх болд үг хэллээ. Манай засгийн газраас доктортой хөгжлийн үзэл баримтлалыг дунд болон богино хугацаанд үе шаттай хэрэгжүүлэх бодлого баримтлаж байна. Өдгөө доктортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэх бүхий л механизмыг цогцоор нь тусгасан төлөвлөгөөний матриц боловсруулж байна. Хөгжлийн санхүүжилтийг бүрдүүлэхэд улсын төсвөөс гадна хөрөнгө оруулагчдын оролцоог хангах, төр хувийн хвшлийн түншлэлийг дэмжихэд онцгой анхаарч байгаа юм а. Зүүн хойд Азад оршдог далайд гарцгүй манай улсын хувьд олон улс бүс нутгийн хамтын ажиллагаанд идэвхтэй оролцох нь доктортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэх нэг чухал арга хэрэгсэл мөн юм а. Тиймээс манай улс АСЕАН-ийн бүсийн чуулга уулзалт, Аз-Европын уулзалт, Азад хамтын ажиллагаа итгэлцлийг бэхжүүлэх баг хурал, Азийн хамтын ажиллагааны яриа хэлэлцээ зэрэг хурал чуулганы үйл ажиллагаанд идэвхтэй оролцож ирсэн. 2016 оны 6 дугаар сард Ташкент хотноо болсон Монгол улс, Оросын холбооны улс, бүгд найрамд Хятад улсын төрийн тэргүүн нарын уулзалтын үеэр Монгол, Орос, Хятадын эдийн засгийн коридор хөтөлбөрийг баталсан. Монголын хөгжлийн зам, Хятадын торгоны зам эдийн засгийн бүс, Оросын холбооны улсын Евразийн эдийн засгийн холбоог уялдуулсан уг хөтөлбөрт гурван улсын хамтын ажиллагааны олон чухал зорилт тусаж багтсан байгаа юм а. Тээврийн дэд үтсийг хөгжүүлэх асуудал энд гол байр суурь эзлэж, түүнийг дагуулan чөлөөт бүс байгуулах, эко аялал жуулчлалын маршрут бий болгохоор төлөвлөж байна. Монгол улсын доктортой хөгжлийн тэргүүлэх салбарын нэг нь аялал жуулчлал юм. Тиймээс засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт аялал жуулчлалын өрсөлдөх чадварыг бүс нутгийн хэмжээнд дээшлүүлж, эрх зүйн таатай орчныг бүрдүүлэх үр өгөөжийг нэмэгдүүлэхээр тусгасан. Улсын Их хурлын дарга хэлсэн үгэндээ Монгол улс доктортой хөгжлийн үзэл баримтлалаа 2016 оны 2 дугаар сард баталж, үндэсний түвшний зорилтуудаа анхлан тодорхойлсон улсуудын нэг болсон бөгөөд ардчилсан засаглалаа бэхжүүлж, экологийн тэнцвэрт байдлыг ханган, ядуурлын бүх хэлбэрийг устгаж, дээд ирэмбийн дундаж орлоготой улс орны игнэд шилжих зорилт дэвшүүлсэн гэдгийг онцолсон юм. Улсын Их хурлын дарга инх бол чуулга уулзалтын үеэр бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улс, Мексикийн парламентын төлөөлөгчдийн тэргүүн нартай уулзлаа. Бүх Хятадын ардын төлөөлөгчдийн Их хурлын байнгын хорооны дэд дарга Чен Жута уулзах үеэрээ тэрээр 2013 онд Улсын Их хурал бүх Хятадын ардын төлөөлөгчдийн Их хурлын хооронд хамтын ажиллагааны санамж бичиг байгуулж, энэ хүрээнд байнгын уулзалтын механизм бий болсныг онцоллоо. Энэ үеэр Улсын Их хурлын дарга инх болд 2014 онд байгуулсан төмөр замын дамжин өнгөрөх тээврийн хамтын ажиллагааны тухай Монгол улсын засгийн газар, бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийг Хятадын тал ойрын хугацаанд сойрхон батлахад дэмжлэг үзүүлэхийг хүслээ. Харин Оросын холбооны улсын төрийн дуумын дэд дарга Ольга Николаевна Епифановатай уулзах үеэрээ хоёр орны хооронд тогтоосон уламжлалт найрсаг харилцаа сүүлийн жилүүдэд эрчимжиж байгааг улам мөрөгжүүлэхийн тулд төрийн дуум Улсын Их хурлаас эрх зүйн чиглэлээр дэмжих ёстой гэдгийг онцоллоо. Улсын Их хурлын дарга инх болд Мексикийн холбооны улсын сенатын ерөнхийлөгч Эрнесто Кордеро Арройтой уулзахдаа хамтын ажиллагааны сайн эхлэлийг баттгах нь бидний хувьд нэн чухал гэдгийг онцолсон юм. Ханой хотноо болсон Аз намхан далайн орнуудын парламентын 26 дугаар чуулга уулзалтад оролцсон Улсын Их хурлын дарга инх болд тэргүүтээ манай парламентчид Оросын холбооны улс, Япон, Малайз зэрэг орны төлөөлөгчдтэй хамтран төсөл боловсруулах хорооны үйл ажиллагаанд оролцож, хөдөөгийн эмэгтэйчүүдийн аж байдлыг дээшлүүлэх тогтоолын төслийг санаачлан батлууллаа. Уг арга хэмжээнд Монгол улсын парламентыг төлөөлөн Улсын Их хурлын гишүүн Ундармаа оролцсон юм. Ийхүү Аз намхан далайн орнуудын парламентын 26 дугаар чуулга уулзалт амжилттай болж өндөрлөлөө. Чуулга уулзалтаас тус бүс нутгийн орнуудын парламентын түншлэлийн шин төсөөлөл болох ханоон тунхаглал гаргасанд Монгол улс нэгдсэн юм. Тунхаглалд Аз намхан далайн орнуудын парламентын чуулганы өнгөрсөн 25 жилд олсон ололт амжилтыг дүгнэж, цаашдын зорилгоо тодорхойлсон байсан юм а.
Монгол Улсын Их Хурлын дараа инх болд 2018 оны 1-р сарын 21-ээс 23-ны өдрүүдэд бүгд найрамдах социалист Вьетнам улсын үндэсний ассамблеийн дарга хатагтай Nguyen Thi Kim Gang-ийн урилгаар тус улсад албан ёсны айлчлал хийлээ. Монгол Улсын Их Хурлын дараа инх болдын тус улсад хийсэн айлчлалын үеэр 2 орны парламентын тэргүүнээр албан ёсны хэлэлцээ хийж Монгол Улсын Их Хурал бүгд найрамдах социалист Вьетнам улсын үндэсний ассамблеийн хоорондын хамтын ажиллагааны санамж бичигт гарын үсэг зурлаа. Улсын Их Хурлын дарга инх болд энэхүү айлчлалаараа бүгд найрамдах социалист Вьетнам улсын ерөнхийлөгч Chan Dai Quang-д бараалхаж, тус улсын ерөнхий сайд Nguyen Xuan Phuc, хөдөө аж ахуй хөдөөгийн хөгжлийн сайд Nguyen Xuan Gong нартай уулзаж ярилцсан юм. Улсын Их Хурлын дарга инх болд хууль тогтоох парламентууд болон аюулгүй байдал батлан хамгаалах, хуулийн байгууллагуудын хооронд тогтоосон хамтын ажиллагааг бэхжүүлж, уулзалт яриа хэлэлцээний давтамжийг нэмэгдүүлэх, харилцан туршлага солилцож, боловсон хүчнийг чадахжуулах, эрдэм шинжилгээ, судалгааны ажил хамтран хийх, Вьетнамын цэргүүдийг хааны ирэлд олон улсын сургуулиудад өргөнөөр хамруулах нь зүйтэй гэж үзэж байгаагаа илэрхийлсэн. Мөн аж үйлдвэр аялал жуулчлал барилга хот байгуулалт, дэд бүтэц, уул уурхай зэрэг салбарт Вьетнамаас хөрөнгө оруулахыг дэмжих, худалдааны урсгалыг хоёр талтай болгож, экспорт, импортын бүтээгдэхүүний нэр төрөл, тоо хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай байгааг тэмдэглэлээ. Бид нар хоёр улсын харилцааны тулгамдсан болон цаашдаа хөгжүүлэх, боломж бололцоо өргөжүүлэх, худалдаа эдийн засгийн харилцааг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалт татах, Монголд хамтарсан үйлдвэр байгуулах зэрэг олон асуудлаар ярьж санал солилцлоо. Ялангуяа Монголоос хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн, ялангуяа хөлдөөсөн махан бүтээгдэхүүн Вьетнамд гаргах, Вьетнамаас гахаа дахианы мах болон далайн бүтээгдэхүүн авах зорилгоор бид нэр холбогдох яриа хэлцээг явуулж байна. Дээр нь хоёр хотын хоорондын хамтын ажиллагааг сэргээх эх 18 энэ онд буюу эх 19 онд хоёр хотын хооронд харилцан айлчлал зохион байгуулах болон Улаанбаатарын өдрүүдийг Вьетнамд, Ханой хотын өдрүүдийг Улаанбаатарт зохион байгуулахаар бас ажиллаж байна. Тэгээд хамгийн гол нь хоёр улсын хамтын ажиллагаа энэ одоо найрамдалт харилцааг одоо нэг шат ахиулах, түүнд одоо ач холбогдол өгөх, хоёр улсын соёл боловсролын харилцааг одоо өргөжүүлэх, Монголын нэг өдрийг Хана хот, Хошимин хотод зохион байгуулах, Вьетнамын одоо нэг өдрийг Улаанбаатар хот болон бусад одоо 4 хотод зохион байгуулах, ийм одоо ажлуудыг сэргээж байж, хийж байж хоёр улсын бас соёл боловсролын харилцаа, ард түмний бас нэг бие биенээ мэдэх энэ одоо чухал алхам болох юм аа, чухал үйл ажиллагаа болох юм аа гэж бодож байгаа. Бүгд найрамдах социалист Вьетнам улсын ерөнхийлөгч Chan Dai Quang, үндэсний ассамблеийн дарга Nguyen Thi Kim Gang нар эх жил хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 65 жилийн ой болохтой холбогдуулан хот дүүргүүдийн хооронд шууд харилцаа тогтоох саналыг дэмжиж, Вьетнам Монголын соёлын өдрүүдийг зохиох, аялал жуулчлалын салбарт хамтран ажиллах гэрээ байгуулах, хөрөнгө оруулалтуудын төсөл хөтөлбөр хэрэгжүүлж, үсгэлэн яармаг зохиох зэрэг олон талд арга хэмжээ авах нь зөв гэж үзэж байгаагаа илэрхийлсэн. Ерөнхий сайд Nguyen Xuan Phuc худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааны хэмжээд даруухан байгаач ажмаар урагшлан хөгжиж байгаад сэтгэл хангалуун байгаагаа илэрхийллээ. Түүнчлэн Монголоос Вьетнамд хөрөнгө оруулалт хийх альва санаачлагыг бүрэн дэмжих болно гэлээ. Хөдөө аж ахуй хөдөөгийн хөгжлийн сайд Nguyen Xuan Gong ясны гурил малын арьс шир экспортлох санал тавьж, гүн хөлдөөсөн махан бүтээгдэхүүнийг Монголоос экспортлох аж ахуй нэгжүүдийн зөвшөөрлийн асуудлыг яралтай шийднэ гэдгээ амласан. За Вьетнамын талаас бол газрын тосны ашигт малтамлын, банк санхүүгийн, за боловсрол, соёл, нийгмийн салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэх сонирхолтой байгаагаа одоо уулзаж байгаа албаны хүмүүс бол бүгд илэрхийлж байна. За Их хурлын даргын зүгээс бас энэ хамтын ажиллагааг өргөжүүлэх чиглэлээр холбогдох байгууллагуудад одоо чиглэл өгөх холбогдох байгууллагуудад Вьетнамын талаас тавьж байгаа саналуудыг одоо уламжлах, ер нь цаашид хоёр орны уламжлалт олон жилийн найрсаг харилцааг гүнзгийрүүлж хөгжүүлэх тал дээр бол одоо байр суурьныг байгаагаа илэрхийлж байна. 2019 онд Монгол Вьетнамын хооронд дипломат харилцаа тогтоосны 65 жилийн болох юм байна. Тэгээ энэ 65 жилийн ойг угтсан бас нэлээд ажлуудыг өрнүүлээ. Ялангуяа хоёр орны одоо соёлын харилцааг хөгжүүлэх, за хоёр орны соёлын өдрүүдийг энэ ойг угтаж зохион байгуулах ажлыг ер нь хий гэдэг дээр бол хоёр тал санал нэгтэй ингэж тохирж байна. Монгол Улсын Их Хурлын дарга инх болдын бүгд найрамдах социалист Вьетнам улсад хийж буй албан ёсны айлчлал хоёр орны харилцааг шинэ агуулга хэлбэрээр баяжуулахад үнэтэй хувь нэмэр оруулна гэдэгт
бүрэн итгэж байгаагаа хоёр тал санал нэгтээ илэрхийллээ. Монгол Улсын Их Хурлын дарга энх болдод Монгол улсаас гадаадын зарим улстай дипломат харилцаа тогтоох тухай Улсын Их Хурлын тогтоолын төсөл болон эрчим хүчний үр ашиг хөтөлбөрийн санхүүгийн хамтын ажиллагааны тухай 2016-аас 2017 оны хэлэлцээр нэмэлт зээлийн болон төслийн 2 дахь гэрээг сойрхон батлах тухай хуулийн төслүүдийг Улсын Их Хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Зандан Шатар өргөн мэдүүллээ. Мөн Улсын Их Хурлын гишүүн учрал төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг өргөн мэдүүллээ. Засгийн газрын гишүүн сангийн сайд Хөрлөбатар эдийн засгийн хөгжлийн хамтын ажиллагааны сангаас 2017-оос 2019 онд авах зээлийн тухай Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар хооронд ерөнхий хэлэлцээрийг сойрхон батлах тухай, Монгол Улсын засгийн газар Азийн хөгжлийн банк хооронд байгуулсан санхүүжилтийн эрхийг хөтөлбөрийг сойрхон батлах тухай хуулийн төслүүдийг өргөн мэдүүллээ. Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар эрчим хүчний үр ашиг хөтөлбөрийн санхүүгийн хамтын ажиллагааны тухай 2016-аас 2017 оны хэлэлцээр нэмэлт зээлийн болон төслийн 2 дахь гэрээг сойрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцлээ. Төслийн талаар Улсын Их Хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, сангийн сайд Хөрлөбатар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг Улсын Их Хурлын гишүүн Инх Хамхланаар танилцуулсан юм. Монгол Улсын засгийн газар холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газрын хамтарсан эрчим хүчний үр ашиг хөтөлбөрийн хүрээнд дархны дулааны цахилгаан станцын турбиныг 35 мегаваттаар өргөтгөл хийх төслийг хэрэгжүүлж байна. Монгол талын хариуцах 6.5 сая еврогийн 1.5 сая евро буюу 3.4 тэрбум төгрөгийн хөрөнгийг 2017 оны улсын төс тусган санхүүжүүлж үлдэгдэл 5 сая еврог 30 жилийн хугацаатай эхний 10 жилд үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх жилийн 2% хүүтэй зээлээр санхүүжүүлэхээр тохиролцож нэмэлт зээлийн болон төслийн 2 дахь гэрээг 2017 оны 6 дугаар сарын 12-ны өдөр байгуулад байна. Энэхүү гэрээ нь олон улсын гэрээний тухай хуулийн 8 дугаар зүйл заасан заавал сойрхон батлуулах олон улсын гэрээт холбогдох хуулийн төслийг боловсруулж байна. Дархны дулааны цахилгаан станцын хүчин чадлыг нэмэгдүүлэх төслийг хэрэгжүүлээд цаашид станцыг өргөдөх шаардлага бий гэдгийг гишүүд хэлээд засгийн газар энэ чиглэлээр ямар ажил төлөвлөж байгааг сонирхсан юм а. Төслийг хэрэгжүүлсэний үр дүнд бүс нутгийн эрчим хүчний хэрэглээг 10-аас 15 жил найдвартай хангах нөхцөл бүрдэж байгааг эрчим хүчний сайд даваас өрн хэлээд станцыг цаашид өргөжүүлэх нь байж болох шийдлийн хувилбар мөн гэлээ. Ингээд эрчим хүчний үр ашиг хөтөлбөрийн санхүүгийн хамтын ажиллагааны тухай 2016-аас 2017 оны хэлэлцээр нэмэлт зээлийн болон төслийн 2 дахь гэрээг сойрхон батлах тухай хуулийн төслийг батлах томьёолоор санал хураалт явуулахад гишүүдийн 82.7% нь дэмжин баталлаа. Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсаас гадаадын зарим улстай дипломат харилцаа тогтоох тухай Улсын Их Хурлын тогтоолын төслүүдийг хэлэлцлээ. Өнөөдрийн байдлаар Монгол улс 186 улстай дипломат харилцаатай бөгөөд үүнээс 184 нь нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн, 2 нь нэгдсэн үндэсний байгууллагад ажиглагч статустай юм. Одоогоор бүгд найрамдах Жибути улс, Сент Кристофер ба Невисийн холбооны улс, Бахамын хамтын нөхөрлийн улс, Белиз улстай дипломат харилцаа тогтоох тухай хамтарсан албан мэдээнд гарын үсэг зоржээ. Энэ дөрвөн улстай дипломат харилцаа тогтоосноор Монгол улсын гадаад харилцааг бэхжүүлэх, олон талд хамтын ажиллагааг урагшлуулах, хөгжлийн туршлага солилцох, хөгжиж буй орнуудын нийтлэг эрх ашигыг хамгаалахад тус түүхэн болох аж. Төсөл санаачлагчийн илтгэл болон байнгын хорооны санал дүгнэлттэй холбогдуулан асуулт асууж, санал хэлэх шаардлагагүй хэмээн гишүүд үтсэн учраас санал хураалт явуулахад олонхын саналаар тогтоолын төслүүдийг баталлаа. Улсын Их Хурлын хууль зүйн болон нийгмийн бодлого боловсрал, соёл шинжлэх ухааны байнгын хорооны хамтарсан хуралдаан лав горигт болж Улсын Их Хурлаар Монгол улс дахь хүний эрх эрхчлөөний байдлын талаарх 16 дахь илтгэлийг хэлэлцэж байгаатай холбогдуулан гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай, хүүхдийн эрхийн тухай, хүүхэд хамгааллын тухай хуулиудын хэрэгжилтэд хяналт шалгалт хийж холбогдох санал дүгнэлт гаргах үүрэг бүхий ажлын хэсгийн санал дүгнэлтийг хэлэлцлээ.
Бүх шатны засаг дарга нар гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх, хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэх, дээрх үйл ажиллагаанд шаардлагадах төсөв хөрөнгийг шийдвэрлэх, мөн дээрх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагуудыг дэмжиж, урьдчилан сэргийлэх ажилд иргэд олон нийтийг татан оролцуулах, хамтарсан багийн гишүүдийг чадваржуулах, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар, зөвлөл хамтарсан багийн үйл ажиллагаанд тогтмолт хяналт тавьж ажиллах, хорооны цагдаагийн албан хаагч, нийгмийн ажилтны орон тоог нэмэгдүүлэх, мэрэгжлийн нийгмийн ажилтныг ажилуулах шаардлагатай байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулиас 5, хүүхэд хамгааллын тухай хуулиас 1, хүүхдийн эрхийн тухай хуульд 2 батлагдаагүй стандарт журам байгааг ажлын хэсгийн ахлагч онцолж хэлж байсан юм а. Мөн эрүүл мэндийн яам, боловсрол, соёл шинжилгээ ухаан, спортын яам нь гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай, хүүхдийн эрхийн тухай, хүүхэд хамгааллын тухай хуулиар хүлээсэн чиг үүргийг хэрэгжүүлээгүй холбогдох дүрм журмуудыг батлан хэрэгжүүлээгүй байгаа нь дээрх хуулиудын хэрэгжилтэд сөргөөр нөлөөлж тухайн салбаруудад хуулийн хэрэгжилт хангалтгүй байна гэж үзжээ. Ажлын хэсгийн санал дүгнэлттэй холбогдуулан Улсын Их хурлын гишүүд асуулт асууж байр сууриа илэрхийллээ. Гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг хүчирхийлэл бол энэ архитектаас гадна нийгмийн соёлын асуудал байгаа байхгүй. Энэ соёлыг бий болгоход хамгийн чухал юм бол энэ нэгдүгürt мэдээж гэр бүл өөрөө, хоёрдугаар сургууль, гуравдугаарт бидэнд одоо нөлөөлж чадах, бид хамтарч ажиллаж чадах хамгийн том сектор бол хэвлэл мэдээлэл байгаа байхгүй. Энэ хууль нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага бол байна гэж би харж байгаа. Дүүргүүдэд ажиллахад энэнийг тэр хамтарсан багийнхаа өөрсдөө ч бас хэлээд байгаа. Тэр соён гэгэрүүлэх ажиллагааг бүр нэг номерт тавьж ажилламаар байна л да. Ажлын хэсгийн санал дүгнэлтийг инхүү хэлэлцээд засгийн газарт чиглэл өгөх тухай тогтоолын төслийг дараагийн хоролдооноор хэлэлцэхээр тогтлоо. Улсын Их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, төсвийн байнгын хорооны зарим гишүүд батлан хамгаалах яам, зэвсэг түвшний жанжин штабт ажиллалаа. Улсын Их хурлын нийгмийн бодлого, боловсрол, соёл шинжилгээ ухааны байнгын хорооноос байгуулагдсан хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай нийгмийн халамжийн тухай хуулийн хэрэгжилт, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар санал дүгнэлт гаргах, шийдвэрийн төсөл боловсруулж тус байнгын хороонд танилцуулах үүрэг бүхий ажлын хэсгийн гишүүд хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерхий газрын үйл ажиллагаатай танилцлаа. Улсын Их хурлын нийгмийн бодлого, боловсрол, соёл шинжилгээ ухааны байнгын хорооны тогтоолоор байгуулагдсан соёлын тухай, соёлын өвийг хамгаалах тухай хуулийн хэрэгжилтийг шалгах, соёл урлагийн байгууллагын үйл ажиллагаатай газар дээр нь танилцсан соёл урлагийн салбарын хууль тогтоомжийг боловсронгүй болгох тулгамдсан асуудлыг шийдвэрлэх талаар санал дүгнэлт гаргах, шийдвэрийн төсөл боловсруулж тус байнгын хороонд танилцуулах үүрэг бүхий ажлын хэсэг үндэсний намын санд ажиллалаа. Парламентод өнгөрөх 7 хоногт өрнөсөн гол үйл явдлыг томилох хүргэдэг Улсын Их хурлын цаг нэвтрүүлэг өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.